Улсын их хурал цаг үеийн олон асуудлаа ярьж байна. Би нэг өмнө мөнх баясгалан сэтгүүлчийн нэг нэвтрүүлгийг үзчихсэн. Алга болсон хүүхдийн ээждэр очиод ярьсан. Ерөөсөө л миний хүүхд хамгийн сүүлд над руу утсаар ярьсан. Би нэг ажилтай байж байгаа 5 минутын дараа авахд дахиж би тэр хүүхдтэй хизээч холбогдож чадаагүй. Тэгээд одоо тэгээд алсын бараа ширтэл явдаг болсон гэж хэлсэн. Одоо нэг Монгол орон даяараа нэг өнөөдөр ингэж хэрт хийж зочирдож их хурл өнөөдөр хуралдчихээн. Одоо ингээчсэн дэ хуралдсан тийм яах. Одоо хамгийн аймаар нь нэг өдөр нэг оволцож хуралдаад дараагийн хэрт хийлт зочирдох асуудал хүртэл ингэж нэг тэнэг байдалтай байхгүй байцгаая гэдгийг л нэгдүгürt би хэлье. Баяр сайхан гишүүн бол яг энэ асуудлыг ажлын хэсэг гаргаад явсан, ажлын хэсэг дотор нь би орсон. Үнэхээр сэтгэл гаргаж явсан. Нэгдүгürt бидний ажил улсын хурал өнөөдөр тэр ажлын хэсгийн дүгнэлт хийсэн ажлуудыг анхаарч сэтгэл гаргаж сонсож ажил хэрэг болгохдоо дутууд улмаг байсан. Бид алдаа оноогоо бас шууд ярьдаг байх хэрэгтэй. Тэр баяр сайхан гишүүний ахалсан тэр ажлын хэсгийн дүгнэлтийг дахиж үзээд их хурлаараа ярилцаад юу юу хийж болох вэ? Эргэцүү орчинд ямар ямар арга хэмжээ авах вэ гэдгээ ярихаас энэ ажил эхэлнэ. Энийгээ эрт 7 хоног байна уу? Яаралтай бид ажиллах хэрэгтэй. Хоёрдугаар нэг буруутгах одоо зөвтгөх тухай би ярих гэвгүй. Одоо хэдүүлээ яах вэ? Нэг л Монгол зүрх шимширж гээ, шаналж гээ. Үндсэн хуулийн дотор төрийн үндсэн үүрэг бол иргэдийн аюулгүй байдлыг хангах гэж байгаа. Иргэд дотроо өөрсдөө өмгөөлөх чадваргүй, хамгаалах чадваргүй, хүүхдүүдээ хамгаалах гэдэг бол төрийн нэн тэргүүний үүрэг. 325 билүү одоо би санахгүй байна. Одоо би бас дэмжээл явж ирсэн зүгээр манлайлаагүй. 325 сая төгрөгийн төсөвтэй байсан ямиг эмэгтэй гişүүд болон за эрэгтэй гişүүд ч оролцсон. Одоо мань мэтэн оролцсон 8 тэрбум болгосон. Энэ одоо ямар хөгийн мөнгө гэсэн нэг хүүхдэд нэг 5,000 төгрөг л ногдож байгаа шүү. Тэр зорилттой хүүхдгээд байгаа тэрэн дээр 20,000. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд тооцох юм бол 15,000. Нэг хүүхдэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд 1,200 төгрөг гэсэн. Монголын нийт хүүхдэд тооцох юм бол 400 төгрөг сард зарцуулж байгаа шүү. Бид нүдний булаа. Тэгэхээр энэ бүхний үнд суурхай юу вэ гэвэл Төрөн Батард наваргас хэлсэн. Авилгал бол бидний одоо энэ бүхний үүр уурхай шүү. Үндсэндээ улсын хурал эрхцэн орчныг бүрдүүлэх, төсвийг батлах, тэгэд хуулийн дарааг хяналт тавих гэсэн гурван ажилтай. Энэ асуудал дээр би гурав дахь ажлаасаа буюу тэр ажлын хэсгээр хийсэн тэр өчнөө ажлыг одоо нэг эргэж харж ажил болох талаар ажиллая. Дахиад нойлоос эхлэхгүй. Нэгдүгээр ажил. Хоёрдугаар төсөв. Өнөөдөр оюу толгой том цөм хийсэн хулгай, нүүрсний хулгай гэж байгаа авилгалтаа тэмцээд байгаа. Нэгдүгээр асуулт. Авилгалтаа тэмцэх газар энэ хууль хяналтын байгууллагуудаас нь. Энэ авилгалтаа тэмцээд олсон хэдэн төгрөгийн орлого байгаа вэ? Тэр хулгайчнаас хэдэн төгрөг олж ирсэн бэ? Тэндээс хэдэн төгрөгийн мөнгийг хүүхдийн энэ асуудал дээр тавих боломжтой байгаа вэ? Нэгдүгээр асуулт. Ягаад би энийг асууж байгаа вэ гэвэл авилгал их байна гэдэг бол ажилгүйд л ядуурл архитлт бий болж байгаа гэсэн үг. Би тэр ажилгүй байгаа авилгал одоо тэр архитаад байгаа тэр онкаагүй байгаа хүмүүсийг өмөрөөгөө. Гэхдээ л төрөөс ажлын байр бий болгох орлоготой байх асуудал дээр бид авилгалдуулаад 0 байгаа. Хоёрдугаар миний асуулт боловсролын салбарын ажилтнууд дээр үнэхээр бас сайн ажлууд хийж байгаа боловсролын яам дээр. Одоо өнөөдөр Зохиор. За, Хүрлбаатарын болон төв сайд, Өдөр мөнгө болон сайд. За Ганбатар гишүүний хэлж байгаа үнэ. Яг энэ бүгдийн үндэс суурь нь л ажилгүй, орлогогүй, ядуурлалтай, архитлттай байгааг нь л гол илрэл нь өнөөдөр энд гарч байгаа. Түрүүн бас энэ мэдээлэл дээр хэлсэн нийт энэ хүүхдийн эсрэг гинт хэргийн бараг 70 гаруй хувь нь хүчирхийллийн 70 гаруй хувь нь гэр орондоо ойр дөрнийх нь хүмүүс нь ахトゥ хамаатан садна хажуу айлна гэд ингээд ийм байдалтай л одоо хүүхдүүд өртөж байна гэдэг бол бид нарын нэн төрөнд ядуурлалтайгаа тэмцэхдээ л ер нь анхаарах хэрэгтэй юм байна лээ. Тэгээд бид нар үүн дээр ажилгүйдлийн эсрэг
манай хөдөлмөрийн хамгааллын яамыг том судалгаа зарласан байлээ гэж бас шүүмж хойшлоо шүүмжлээд ил. Ер нь Гамбатар сайд үйлдвэрч нэвлэлийн дарга байсан маш сайн мэдж байгаа. Бид нэр зөндөө их боловсон хүчин бэлдээгүйш бэлдэж ийн манай ихтэй сургуулийн хамрагдал сайн байна уу сайн байна. Ерөнхий боловсролын сургуульд олон хүүхдүүд сайн хамрагдалтай сурж ийнэ сурж ийнэ. Тэгсэн мөртлөө ажил олгогчд нь ажилтан олдохгүй. Ажилгүй хүмүүсд нь ажил олдохгүй. Тэгээ үүнийг ер нь энэ хөдөлмөрийн зах зээлийн нэг том судалгаа хийж өнөөдөр бид нар тэр үтэл хувийн хвшилт битэл төр өөр өөрийнхөө боловсон хүчнийг бэлтгэж авч чадахгүй. Манай салбар төртл юм байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бид нар хөдөлмөрийн зах зээлийн нэгэн томоохон хэмжээний судалгаа хийж өнөөдөр энэ боловсруулалтын зээлийн сангийнхаа зээлгийг, эмсүүтийнхаа хөтөлбөрийг, жижиг дундынхаа зээлийг, хөдөлмөрлөлтийг дэмжих сангийн зээлгийг энэ бүгдийг уйлдуулахгүй бол үнэхээр хайрам байна. Тэгээ нэг харамчхан хоёр төлн гихчээр ийм соцоо судалгаа байхгүйгээр бодлого гаргаад мөнгө гаргаа яваад хориорсо байгаа онохгүй байна. Тийм учраас бид нар энэн дээр нэг томоохон хэмжээний хөдөлмөрийн судалгаа хийе гэж сая үйлдвэршний эвлэл ажил олгогч худалдаа аж үйлдвэрийн тахимтай байгуулсан гурван талт хилцээр дээр тусны дагуу хөдөлмөрийн зах зээлийн судалгаа хийж ажил олгогчлтыг л олигтой дэмжиж бид нар ядуурлын ажилгүйдэл үнээс үүдсэн гэмт хэрэг хүчрхийлтэд тэмцгийн. Ийм одоо байдлаар бид нар хөдөлмөр нийгмийн хамгааллын юм ялангуяа хөдөлмөр хэлтийг бол нэлээд оривтой дэмжиж гэдэг ийм одоо байдлаар ажиллаж байгаа. Манай бодлогоч гэсэн үүн рүү чиглэгдэж халамжаас хөдөлмөрт гэдэг том бодлого маань уягдж бас явж байгаа. Юунаас АТГ-гээс АТГ заа татуулчих чим батөр кросс заа тэгвэл чи сайхан Гамбатар шөнийн минут тодорхой. За гол асуудал бол яг хөдөлмөрийн яам дээр ганцааранд нь лахатахаас илүү боловсролын салбар дээр ганцааранд нь лахатахаас илүү одоо жишээ нь ер нь хүүхдүүдэд бид чинь багш нарт лахаад аяччихаа шүү дээ. Боловсролын салбар эрүүл одоо эрүүл мэндийн салбар тэр хороо хорин тэгэл тэр одоо хууль хүчний байгууллагууд бүгд нийлж ажилдаг тэр хорон дээр нэг зөвл байд юм а. Тэрийг одоо бид айгүй хүчтэй болгохоос бэр аргагүй байдал руу орцсон байгаа. А тэгээд энэ хуулийн хэрэгжилтийн хяналтын тал дээр бид одоо бас улсын хурал холбогдох яамт хамгийн газартаа бид одоо хамтарч шин шатанд нь одоо ажлын хэрэгжилтийн хангахгүй бол бас болохгүй гэдэг энэ саналыг бас би одоо давхар хэлмээр байна. Ингээд төсөв, эрхцүү орчин гэдэг хоёр дээрээ би бас тодруулж хэллээ. Заавал. За Лусан Цэрэнгийн хамглан сайд сайд ажлын хэсэг асуух юм уу? Зорь хамглан сайд. За үнэхээр сэтгэл хөдлөлсөн харамсалтай зүйлгөл үнэхээр л энэ л дээ. Тэгээ яг бид нар түрүүн сандаг очир гүшүүн хэллээ.